За, дараагийн влогт тавтай морил Диснейлэндээс үргэлжилж байна. Тэгэхээр манай өөр жижигхэн дүү, манай төрсөн дүү, за тэгээд манай нөхөр, манай ах, манай аав ерөөсөө эрэгтэй хүмүүсийн бүгднгийнх нь дуртай. За, Marvel-ын ертөнцөөр хамтдаа аялцгаая. Ant-Man, Groot байна. За, хөвгүүдийн дуртай бүхий л баатруудын хувцас байна. Spider-Man, Thor байна, Iron Man байна, Captain America. За, энэ багууд нь байж гэн. Юудэнтэй цамц байна, малгайнууд байна. Хүүе, энэ ямар хөөрхөн Локигийн обруу шиг вэ? Локи мөртлөө Микки Маустай юу гэсэн үг юм бэ? I'm Groot. А? I'm Groot. I'm Groot. Жоохон ууртай хэлэх юм бол хараалын үг хэлж байгаад тооцно. I'm Groot гэх юм бол hello гэсэн үг тийм. За, энэгээр Marvel-ийн гоё гоё цамцнууд байна, футболкууд байна. За, хөвгүүдийн курткнууд байна. Жакетууд байна, цамцнууд байна. За, мөн өмсгөл шиг хувцснууд байна. Аяганууд байж байна. За, энэгээр малгайнууд байж байна. За, Disneyland-ийн яг Tomorrowland гэдэг хэсэгт энэхүү бүх Marvel-ийн одоо хэрэгслүүд, хувцас хэрэглэлүүд зарагдаж байгаа. Гарнаасаа тэр юм цацруулдаг хөөрхөн Spider-Man-ы гарандаа хийдэг буу байж байна. Том болсон Groot-ийн өмсгөл байж байна. Black Panther-ийн бас баг байна. Йоо, сая энийг хараад бүр арай л хамаг юмаа тавьж туугаад манай нөхөр дээр энийг авцсангүй. Энэ юуны Marvel-ийн Iron Man-ы аймар гоё юм одоо маш чанартай хийсэн фигур байна л даа. За, мөн Шанчигийн аав нь энэ дээр юугаа хийж яваа бол <laughs> айгуу гоё. За, энэ Iron Man-ы одоо энэ фигур болохоор 3399 Хонконг доллар гэж байна. Энэ арай л үнэтэй байгаад байгаа байхгүй юу? За, жижиг том Spider-Man-ууд төрөл бүрээрээ байна. Жижигхэн цүнхнүүд байна, алхнууд нь байна. За, өмсгөлүүд нь байж байна бас. Энд ингээ хамаг юм оочтой ганц попкорн авах гэсэн чинь л ингээл бүр бас л оч. Тэгэл зүгээр тэнд ба одоо хэн байгаа байхгүй нөгөө Наташаг дөөрөөд гэх юм уу одоо юм нэг жүжигчин байна л даа. Бас айгу гоё эмэгтэй хүн ингээд авчраад яг одоо наад шиг хувцасласан байгаа байхгүй юу. Тэгэнгүүт тэгээ зураг авахуулах гэж ийм урт араал бас үүсчихэж байгаа байхгүй юу. Тэгэхээр ер нь бол нэлээн ядархан дээ. Хөөрхөн хөөрхөн гоё гоё хувцасласан охид бүсгүүчүүд бол зөндөө байна. Хөөрхөн хөөрхөн хүүхдүүд бол зөндөө байна. Тэгээ нэг тоглоомны оочирлол арай л дэндүү аймар байгаад байна. Дандаа ер нь нэг 30 минут багадаа оочирлох болчоод байна л даа. Хэрвээ хүсэх юм бол нэг тоглоомон дээр 99 Америк Хонконг доллар төлөөд экспресс болгож болох юм байлаа. Гэхдээ нэг тоглоомыг тэгдэм үгүй очсон чинь экспресс нь ч ялгаагүй бас оочиртой байгаа байхгүй юу. Нэг тиймэрхүү. Энэ тоглоомон дээр суумаар байна. Данч гэхдээ энэний оочир бас л дийлдэхгүй байна оо. Харъя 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 суум. Би ядаж ганц ч гэсэн тоглоомон дээр суух юмсан энэ ч одоо. Охинтойгоо нэг ч гэсэн тоглоомон дээр суух юмсан. Гэтэ энэ аймшигтай хурдлаад ах. Уг нь Дамбон дээр суумаар байгаа байхгүй Дамбогийнх нь гоё. За, өнөөдөр чинь өглөө 8 цаг гэж сэрээд цайгаа уучаад 10:20 гэхэд гарсан, 12:30 гэхэд энд ирсэн. Таксита такси хотын төвөөс худлаа яриад. Биш замдаа өөр юм яаж байх. Аа, нэг үсрэл 30 30 минут алхсан юм тий. Таксидаад такси хэдэн минут явсан юм? Цаг явсан. За, одоо арай л нэг хүн сулрах төгсөж байна. Тэгээд одоо цаг 5 цаг 30 минут болцсон байна. Орой 8:30-аас хадаг гэсэн. Одоо нэг гэрлийн шоуг нь хүлээгээд байгаад байна. Иди штэ. Иди штэ. За, ганцхан хөөрхөн ахан долоо. За, нөгөө Элсаны ордон чинь одоо нэг арай илүү гоё харагдаж байна. Уулан дээр айгүй том Элсагийн цасан хэсэг байна. Элсагийн тосгон арай илүү гоё харагдаж эхэлж байна. Тэнд ийм цастай оргилуур байна. За, энэгээр ийм цастай уул, хиймэл цастай уул байна. Тэгээ энэ ордон нь одоо арай илүү тод харагдаж байна гэх юм уу? Ийм гоё цэнхэр хүрхрээ урсаж байна. За, ордон нь одоо ёстой гоё гэрэлтэж байна. За, ёстой бөөн оочир болж нэг ганц тоглоомон дээр суух болсон. Тэгээд энэ нь болохоор жоохон хүүхдүүдэд тохиромжтой гэсэн аймар биш гэсэн. Тэгээд бас л бөөн оочир. Яа. За, нэг гарахаараа уг нь 10 хүн гарчаад байна. Тэгээ нөгөө нэг нэрийг хэлж болохгүй нөө цасаар түргэдэг хоёр нөхөр байгаа штэ, Frozen. Тэрний хоёрын гүнжийг харуулна гэж ирсэн чинь харуулж чадаагүй. Тэгээ нэг шоу байсан байхгүй юу. Тэгээ тэрийг ядаж оръё гэж гуйсан чинь өнөөдрийнх дууссан, өчигдөр ингээд apply дах хэрэгтэй байсан гэнэ. Тэгээ би бүр гайхаад, яагаад гэхээр чинь ер нь ихэнх паркууд, олон улсын паркууд угаасаа ингээд бүх шоунууд нь дотроо үнэгүй байдаг байхгүй, нэг кино төлөөлсөн шүү дээ. Тэгэнгүүт тийм юмдаа хүртэл тусдаа төлбөртэй ордер хийх хэрэгтэй байсан ухааны юм яриад байгаа байхгүй, айгүй сонин. За, ингээ оочирлоод ер нь 15 20 минут бол хангалттай зогссон. Тэгээд нааш орж нэлээ ингээ тойрон алхаад. 全裏面，同埋請看管你嘅小朋友。多謝合作。 For your safety, please remain seated throughout your voyage, keeping your hands. Коко. Аа, та. Ямар хөөрхөн юм бэ чи? Үу, ямар гоё юм. Ямар хөөрхөн юм бэ? Ой, Анна, Элса, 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 Ой, энхи, Элса, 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 Элса. Оо, Элса хай гэж шээ. Гяс харчаасаа гэж бодоод. Энэ хөөрхөн ийм жижигхэн ертөнцтэй таарлаа шүү. Пиноккио байна. Баян. Ямаа байна. Аладдин байна. Оо, тэмээ уурсан Аладдин. Энэ араа баахан нөгөө нэг өөрөөр үндэсний юм араб. За, энэ влогийг хоёр хувааж хийхээр бол. Одоо.